Roblox тоглох болно. Тэгээд өнөөдөр хэтүүлээ Roblox-ыг хэдэн сар тоглохгүй зүгээр ганцаараа тоглоно. Тэгээд би яг Roblox-ыг яг ямар үйлөө нь орцсон бэ нөө гэхлээр би Roblox-ыг зур паркаур үйлөө нь орцсон байна зү. Тэгээд ямар ч гэсэн хэтүүлээ паркаур үйл дээр нь тоглох болно би. Тэгээд яг өнөөдөр Roblox тоглож өгнө гэхлээр бас хуучин цагаа дурсаад бас ер нь бол би багтаа ер нь бол Roblox тоглож үссэн. Тэгээд ерхэд бол хар ноутбук дээр байхдаа хүртэл бүр гейминг маус кейборд залгаад бүр Roblox тоглож байсан. Тэгээд би Roblox дуртай. За ийшээ ингээ гулгах одоо тийм юм одоо хүүхэлдэй гэх юм одоо нэг тийм машин гарах хэрэгтэй юм байна. Йоо тэр ямар Oh my god бидний гарна. Хоб бид нэр чихвчээ Я тийм ээ галуу yes тийм ээ галуу галзуулгын ирсэн би өөрөө өдөртөх хэвээр байна. За өөрөө өдөртөхгүй шүү дээ. Вау супер Марио паркаур зээ. Тэгэхээр энэ болохоор нөө Мариогийн энэ нөө Марио дээр гэдэг нь цэцэг мөн үү? За энэ дэр нэг би угаасаа бидний бас хөөх энэ дандаа бас пороо гар шүү бас ээ. Оо оо сөрхөн дэн зэндаанда бас пороо гараа би ч бас вау энэ тө динзавр байна. Хөп бэ хөп бэ за кафта Америкагийн бомбан дээр явж байна. Вау оо нөө цэцэгний ийшээ ороод нөө үе ягтдаг тэрний цэцэг байна. Аа за энэ үгүй шүү одоо алиугаар нь гарах юм аа нөх аа энэ үү энэ үү энэ үү тийм ээ би бол энийг сонгож байна. Яа буруу сонголт хийжээ. Хөөр нэмдрэлтэй зөв сонголтыг л хийж амжирах хэвээр. Тэгэш. За яа энэ зүг биш. За тийм оо. Эйнштейн цаашаа хөтөлөө. Бас хөөрхөн зэндандаас цаача пороо гараа. За одоо доош унах юм шиг байна. Аа мөн. Чи гүйтснэ гэж бодож чинь Софья уула. Мариогийн бил орлоо. Мариогийн биро What the hell? Donut shop талкан гэнэ үү? Э? Воо, nice. Сайн төлөө. За би бас талкан мэднэ. Юу мэдэн шүү. За хэдүүлээ одоо ингэж нэг бидний мөнгө үйлдвэрлэгдэж байна. Одоо энэ дээр дар шинээр эхэлнэ. Оо. Яа. You can collect cash here. За одоо өөрөө мөнгөийг цуглуулж болно гэв. Төвний мөнгө 580 байх шиг байна. 580 донот. Энэ яга юмнууд яг юу вэ гэдэг л. Оо хүн атерцээ. Ой. Ой. Yes man. Я нэр бизнес ал нэр цэцгэлж байна дөө. Юу энэ тэр Bill Gates, Mel Gates зүгээр. Amazon-ы захирал ёо. Энэ бол зүгээр л чихэн домгуудын бизнес. Тийм ээ. Омо. Энэ нэг даад ороод ирчихэж байгаа хөөх. Ма. Ээ хи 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 хи. Хар нигер, хсритис хар нигер. 3.6 кагини. Let's see. Хөпрэй. Хөпрэй. Зөө хоёрыг авсан. Hello, hello, hello. Ой, энэ шнүү, нэг алаадсан. Гараад төрөө. Ой, гараад төрөө. Ой. Омо. Оо, омо. Хитцээ замны кроссбоу авчтэй. За чи аончих вэ? Юу? Кроссбоуын туугаш. Аа л гараад төр. Ой. Йоо, хэтийн хамгаалтанд орсон байна. Ой. Wanted. Оо, энэ бүр. Йоо, йоо. Йоо. Би клачтанд орсон. Би жижи. Би уулын ингээд ийш орохлоор хоёр үржигдэж гардыг болов гэж бодсон шүү дээ. Вау.
баягаар мөн үл ингэх үү. Оо тийм хэрэггүй зүгээр сүгнэр аадах юм би зүгээр сүгнэр. Зүгээр бокс нь сүгнэр авчихдаг шээ. Ойн юу? Оо вау, сэн үү? Эрэхтээ болон эмхтэй гэдэг тийм хоёр яг нөгөө дэлгүүр бэлгүүр яван гот нөгөө ховц өмсөлт нөгөө хиймэл хөө мэд чтэй тэрнтэй адилхан харагдаж байна. Сайн доонот машиныг авна. Би зүгээр секундэд 400 доллар олж байна. Оо зүгээр дээлт дотор зүгээр нэг дээлт 200 доллар аа тэгэж арай тийм амар болохгүй л та. Йоу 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 йоу. За али нэх вэ? Мистри гир. Өтөр мистри гш. Оо кроссбофт болсон шүү. За энэ хүн гарч ирж байна. Яа өөрөө харавсан. Йоо дэмэж өгсөн. Хаалх нь ол нэвтэлч болдгоо юм байна. За одоо би кейс сонголгочлоо. Мөнгө хочно. Гэтэ өнгөө. Эй, 2000 доллар хоцсон бэ тий. Тэгээд одоо хэдүүлээ? Дараагийн давхарыг 20000 доллараар авах юм байна. Let's go to 20000. Оо, nice, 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 nice. 20000 доллар. Ой, шатаахгүй юм уу? Ая пүл. Шатан 8000 доллар шүү. Тиадгийн ихүү бичлэг юм үзэндээ бүгэндээ маш их баярлаа. Тэгээд үзэндээ бүгэндээ маш их баярлаа. Тэгээд таалагдсан бол мэдээж лайк мөн subscribe авчаад дараарай. Тэгээд бид нар өнөөдөр үнэхээр Roblox-ийн бичлэг хийж чадлаа. За тийм ихүү бичлэг юм үзэндээ бүгэндээ маш их баярлаа. Тэгээд таалагдсан бол мэдээж лайк мөн subscribe авчаад дараад хажууд байгаа хонхоо өдөгчлөөрөө тгснэр миний мэдээллийг цаг тухайд авах болно. Тэг яг өнөөдөр хэдүүлээ энийгаа нэлээ хөгжүүлээ гүч гэсэндээ зөвөр яг эхлүүлж бас та бүхэндээ сонирхолж үзлээ. Тэгээ та бүхнийг ус Roblox тоглоорой гэж үрэлмээр байна. Оо нөгөө ч надтай сөргөлдөө бэс үүж гарааш. Чи би нэг он буудна. Оо онцон хаагүй. Оо онцон шít. Оо нойс. Гойс хилэн бэ. За тийм нэг бичлэг үзнэ бүгдээ маш баярлалаа. Тэгээд таалагдсан бол мэдээж лайк мөн subscribe дуусаад дараарай. Тэгээд илүү бол Roblox-ийн бичлэгүүд хийлгмээр байх юм бол яг одоо хонхоо өдөгчлөөд бас комментнэр үргэлжлүүл хийтерч. Гэтэ яг энэ тоглоомыг бол үргэлжлүүлэхгүй л дээ. Гэтэ зүгээр Roblox-ийн бичлэгүүдийг бол цааш үзхийг хүсэж байлаа. Үргэлжлүүлээрэй гоё бичээрэй. Тэгээд бас хитэн сэтгэвэл ирж ийн бас тэрийг нь харж байгаа хэдүүлээ Roblox-ийн бичлэгүүд бас хийх үгүй гоё шийдэцгээе. Оо гэрэл авчлаа. За тэгээд хөдөлсөн баярлаа. Тэгээд баяртай өгчтэй. Peace out.